Архитектор нь байшингийн зураг төслийг гаргахын тулд 100 гаруй анги үзэж, Up киноны Том болон Элли нар хамтдаа амьдардаг байсан хөөрдөн мөнгөлөг байшин 2011 онд бодитоор баригдсан. Тус байшин нь болохоор нисдэг таваг шиг харагддаг бөгөөд дотор нь тавилга, чимэглэлүүд нь хүүхэлдэйн киноноос бараг ялгаа байхгүй шахам. Стил хотын ойролцоо жинхэнэ цасан цагааны үлгэрийн хэм маягт баригдсан. За, тэгээд та энэ газартай ойрхон байсан бол та энэ байшинд зураг даруулах ёстой. Энэ жоохон сонин сонсогдож магадгүй л дээ. Гэхдээ би хүүхэд байхдаа хүүхэлдэйн кинонд ирэх байшинд амьдрахыг маш хүсдэг байсан. Гэхдээ за ядаж амьдардаггүй маа гэж яг бодит дээр оршдог байсан бол ямар харагдах байсан болоо гэж маш их боддог байсан байхгүй юу. Гэхдээ би бас ганцаараа ингэж боддоггүй байх. Гэхдээ үнэндээ бага наснд үзэж байсан хүүхэлдэйн киноноос санаа аваад яг бодит амьдрал дээр байшин барьсан маш олон хүмүүс байдаг юм байна. Тэгээд өнөөдрийнхөө дугаар дээр бид хамтдаа бодит амьдрал дээрх 10 гоё байшинг хамтдаа мэдэж авах болно. За, тэгээ бидний маш сонирхолтой байшингууд хүлээж байна. Хэдүүлээ бичлэгэндээ орохоос өмнө хэрвээ та лайкаа дараагүй бол лайкаа дараад, хэрвээ та subscribe дараагүй бол subscribe дарж дэмжихээ битгий мартаарай. Тэгээ энэ бичлэгийг бэлтэн бэлтэн хүргэж байгаа юм шүү. Намайг дэмждэг хүмүүстээ маш их баярлалаа. Хамтдаа бичлэгэндээ орцгооё. За, 10 дахь нь болохоор Simpson-ы гэр юм байна. Марк, Лиза, Хомер, Барт, Мег нарын 742 Evergreen хаягтай тэдний байшин бол одоо хүүхэлдэйн кино үзэгчдийн хувьд бол домог болсон байшин. 1997 онд Fox, Percy, Cole, Pepper нар хамтран 120 мянган ам долларын өртөгөөр энэ байшин бодитоор барьсан бөгөөд уралдааны шагнал болгож өгч байсан байна. 2200 квадрат фут хэмжээтэй дөрвөн унтлахын өрөөтэй. Архитектор нь байшингийн зураг төслийг гаргахын тулд 100 гаруй анги үзэж, өрөөний зохион байгуулалт, дотоод засалт, мөн дээрэс жижиг сажиг бүх зүйлийг нь судалж бүтээсэн байна. За, мэдээж архитектур нь бол үүнийг бүтээж байхдаа бол маш их хөгжилтэй байсан гэж бол дурддаг. Байшинд 1500 гаруй Simpson-той холбоотой эд зүйлсүүд байрлуулсан. Бартын модон байшин арын хашааны BBQ хүртэл яг дуурайлгаж хийсэн байна. 15 сая оруулагчдын дундаас Кентукки мужийн тэтгэвэрт гарсан үйлдвэрийн ажилтан энэ байшин хөгжсөн ч байшинг авахын оронд 75 мянган ам долларын мөнгөн шагналыг сонгосон. Мэдээж энэ үйл явдлыг харангуут эргэн тойрны хүмүүс бол тэр хүнийг бол Simpson-ы гэрийн талаар ерөөсөө юу ч мэдэхгүй гэж ер нь дүгнэсэн юм байна. Дараа нь уг байшныг бол засварлаад Simpson-той холбоотой бүх зүйлийг хурааж авангуутаа 2001 онд тус байшинг зарсан юм байна. Уул нь бодитоор байсан бол бас нэлээд хүүхдүүд очиж авах байсан байх аа. За, 9 дахь байшин болохоор Jetson-ы орон сууц юм байна. Энэ байшин илүү сонирхолтой. Учир нь ирээдүйн тухай төсөөллөөр бүтээгдсэн Jetson-ы орон сууц үүндээ 1960-ад оны үеэр уран барилгын хэм маягаар санаа авч бүтээсэн юм байна. Тухайн үеийн архитектур нь ирээдүйн байшингууд ямар харагдах бол хэмээн төсөөлж байсан бөгөөд Лос Анжелес дахь алдартай Kenos Springs хэмээх байшингийн хэм маягт Jetson-ы байшин бүтээхэд шууд нөлөө үзүүлсэн юм байна. Тус байшин нь болохоор нисдэг таваг шиг харагддаг бөгөөд голд нь том бөмбөр хориотой 30 фут өндөр тулгуур дээр баригдсан. Гайхалтай нь энэ байшин газар хөдлөл, хүчтэй шуурга, бүр харийнхны дайралтаас ч тэсвэрлэх чадaltaй гэдэг юм байна. Тэгээд энэ хэм маяг нь болохоор Simpson кинон дээрх одоо жүжигчин Troy McClure-ийн байшинд бол санаа өгч нөлөөлсөн байдаг юм байна. За, 8 дахь байшин нь болохоор Minnie Mouse-ийн байшин. За, Mickey Mouse-ийн үнэнч найз бүсгүй Minnie Mouse нь энэ өхөөрдөм байшинд гэрийн эзэгтэй хүний үлгэр жишээг болж харуулдаг. Уг байшин нь болохоор Америкийн нэгдсэн улсын Disneyland, Флорида болон Калифорни дахь Миккигийн Toontown хэсэгт бол байрладаг. Харахад зүгээр л хөөрхөн ягаан нийл ягаан өнгийн байшин шиг боловч дотор нь бүрэн тоноглогдсон байдаг юм байна. Та очихдоо болохоор дуудлагын машинд одоо захиа үлдээсэн Микки мөн дээрээс Goofy нарын дуунуудыг сонсож болно. Мөн богино долгионы зууханд попкорн хийж байгааг шарах шүүгээнд билүү хийгдэж байгаа мэт хуурамч дүр зургийг үзэх боломжтой байх нь. За, тэгэхээр долоод болохоор Up гээд хүүхэлдэйн кино байдаг юм байна. Та үзчихсэн байх. Би хүүхэд байхдаа бүр энэ хүүхэлдэйн киног бол бараг нэлээн их үзчихсэн. Тэгээ үнэхээр сонирхолтой хүүхэлдэйн кино. Тэгээ энэ хүүхэлдэйн киноны байшин бас бодитоор оршдог юм байна. Up киноны Том болон Элли нар хамтдаа амьдардаг байсан хөөрдөн мөнгөлөг байшин 2011 онд бодитоор баригдсан. Энэ нь Make-A-Wish хандивын төслийн хүрээнд Utah мужид байрлах Bon Greer Homes гэдэг барилгын компани хаус хийсэн. 1950-ад оны хэм маягтай энэ байшин яг л кино шиг нарийн тооцоолж хийсэн. Дээврийн хэлбэр, шуудангийн хайрцаг, гэрлийн унтраалгуур, шалны мод гэх мэт бүх зүйлийг бодит байдал дээр буулгасан байна. 400 мянган ам долларын өртгөөр энэ байшин баригдсан бөгөөд бүр зойр хүртэл нэмж барьсан юм байна. Харин бөмбөлгүүд нь бол байхгүй. Зарим амралтын өдөр одоо барилгачид нь зүгээр л хөгжилтэй байх үүднээс бөмбөлөг үлээж хийдэг юм байна. За, тэгээд та энэ газартай ойрхон байсан бол та энэ байшинд зураг даруулах ёстой. За, би л даруулах байсан байх аа. За, 6 болохоор Hobbit-ийн байшин үнэхээр бас барьсан байдаг юм байна. Сүүлийн үед байрны үнэ нь бол тэнгэр тултлаа одоо үнэ нь өсөх үед нэг залуу өөрийн гэсэн Eco Hobbit гэсэн нэртэй тийм байшин барьсан юм байна. Уг байшин гэрэл зурагчин Симон Дейл өөрийн биеэр. Барилгын инженер биш ч гэсэн хадам аавынхаа тусламжтай хөршүүдийнхээ дэмжлэгээр энэ байшинг бол барьсан байна. Тэр өрдөө алга суух цахилгаан хөрөөний тусламжтайгаар 4 сарын дотор байшингаа барьж дуусгасан. Тухайн байшин барихад болохоор 3000 фунт орчим одоо мөнгө зарцуулсан байдаг юм байна. Байшин нь болохоор байгальд ээлтэй дулааны модоор ажилладаг пийшинтэй, цахилгааны нарны хавтантай, усны хэрэгцээг болохоор ойролцоох булаг шамдаас бол авдаг. Бүр бордоо хийх сав нь ч хүртэл байдаг юм байна. За Саймон болохоор өөрөө хэн ч ийм байшинг бол барьж чадна гэж бол хэлсэн байдаг юм байна. Бас ялангуяа одоо The Hobbit болон The Lord of the Rings буюу эдгээр одоо киног үзчихсэн хүн одоо фэнүүд нь ийм байшинг бол барихад аюул боломжийно гэж бол хүмүүст уриалга дэвшүүлсэн байдаг юм байна. За тэгээ нээрээ л ийм хямд төсвөр Hobbit шиг байшин нээрээ барьж болох юм шиг санагдлаа. Яагаад гэвэл дулаан болон цахилгаан дотроо байх албагүй болохоор хямд төсвөр барьж болох байшин бол энэ л юм байна. За тав дахь нь болохоор Hello Kitty-гийн байшин байдаг юм байна. Энэ хөөрхий ягаан өнгийн Hello Kitty-гийн байшин бол түүхэнд хамгийн алдартай муур болох Hello Kitty-гээс бүрэн санаа авч бүтээгдсэн байдаг юм байна. Уг байшин болохоор Тайваны Тайпей хотод бол байрладаг. Гэхдээ Hello Kitty-гийн дурлагчид зөвхөн Тайванд биш, дэлхийн өнцөг булан бүрт байдаг. Жишээлбэл, 1990-ад онд Хятадын нэгэн эр өөрийн охидууддаа мөрөөдлийг нь биелүүлэхийн тулд Hello Kitty-гийн байшин барьсан байдаг юм байна. Харин Шанхайд байрлах өөр нэг хувилбар нь түрээсийн зориулалттай. Гэхдээ хэн ч гэсэн тэнд бол амьдарч болно. Гэхдээ өртөг нь бол нэлээд өндөр. Хоногийн 2500 йен буюу ойролцоогоор 400 доллар хавьцаа болдог юм байна. За, Монгол мөнгөөр гэх юм бол сая 400 мянган орчим бол болох юм байна. Гэхдээ хоногийн сая 400 мянган төгрөг гэдэг бол нээрээ л аягүй үнэтэй сонсогдож шүү. Мөн дээрээс нь тэр байшингийн эзэн нь болохоор Hello Kitty биш, харин банкны кредит мэндэлж байна гэж хошигносон байдаг юм байна. Гэхдээ нээрээ ихэнх байшин одоо байр дандаа банкны мэдэлтэй те. Энэ хошигнол нь болохоор бодит амьдралтай ойрхон юм байна. За тэгээ дараагийн баримтад орохоос өмнө биз чи түрүү тэрийг. Хей. Цаад Темкаг чинь байхгүй оног нэг хэлчихэ. Темкагийн бичлэгийг үздэг хүмүүсүүдийн 80% нь ерөөсөө лайк саб дардаггүй юм билээ. Хэрвээ та дараагүй байгаа бол лайк дараа subscribe дарж цаасгайгаа дэмжихээ битгий мартаарай. Хөөрхөн амтан бичлэг хийдэг гэж үнэхээр зовдог юм билээ шүү. Тэр зовлонг нь хажуусаа харахад надад ямар хэцүү байдаг гэж бодож. За тэр чухал. За тэгээд битгий мартаарай. За дөрөв дэх нь болохоор SpongeBob-ын байшин байдаг юм байна. Мэдээж энэ нь болохоор боргоцой биш. Мөн дээрээс усан доор байдаггүй. Тэр усан доор байдаг байсан бол одоо эзэн айлцын живээд бүр аймшигтай болчихсон байгаа байх. Харин энэ нь болохоор Австралид байдаг. Энэ аварга бүтээл бол тус улсад хаа сайгүй байдаг том зүйлсийн нэг нь юм байна. Австралид хүмүүс Vegemite-ний сав шиг олон том зүйлс бүтээдэг. Жишээлбэл, том гадилны багц, авраг хясаа, боксын бэлэгтэй матар, том юуж гутал, 33 фунт өндөр том манго гэх мэт маш олон зүйлүүдийг бол бүтээсэн байдаг юм байна. Бүр тэгээд болоогүй, тэр манго нь хүртэл хулгайлагдсан байдаг шүү. Гэхдээ энэ хам боргоцоо нь болохоор яг үнэндээ уран баримал биш. Мөн дээрээс амьдрах тохиромжтой байшин бол хараахан биш. Гэхдээ сонсоход гунигтай байж магадгүй ч энэ нь гэхдээ аз болоход амьдрах бол боломжтой. Гэхдээ жинхэнэ хам боргоцой байшин шиг бас биш юм байна. Жинхэнэ хам боргоцой байшин бас бий юм байна. Хэрвээ тийм байшин хайж байгаа бол бүгд найрамдах Доминикан улсыг зорих хэрэгтэй. Учир нь тэнд Пунка Кана дахь Nickelodeon болон Nick Resort хамтран бүтээсэн жинхэнэ хам боргоцойтой зочид буудал байдаг юм байна. Дотор нь тавилга, чимэглэлүүд нь хүүхэлдэйн киноноос бараг ялгаа байхгүй шахам. Гэхдээ догдлох хэрэггүй, энэ буудал нь болохоор маш их үнэтэй байдаг юм байна. Ердөө нэг шөнө л ойролцоогоор 3800 ам доллар бол болдог юм байна. Жинхэнэ SpongeBob-ын фэнүүд л 1500 квадрат фунт талбайтай зочид буудалд бүрэн дүүрэн мэдэрч болж чадна. Тэгэхээр хүүхэлдэйн киноны Эдвард бол атаархах хэмжээний л гоё байшин гэж бол хүмүүс үздэг юм байна. За тэгэхээр гурав дахь байшин. Энэ байшин бол Барбигийн байшин. Олон охид Барби шиг ягаан өнгийн далайн эргийн тансаг байшинд амьдрахыг бол мөрөөддөг. Харин одоо тэд ядаж л нэг өдөр мөрөөдлөө биелүүлэх боломж олджээ. Учир нь Америкийн нэгдсэн улсын Флорида мужийн Sunrise хотод байрлах Barbie Dream House туршлага нэртэй 10,000 квадрат фунт талбайтай ягаан хуванцар ордон байдаг юм байна. Энэ бол Барбигийн Малибугийн далайн эргийн байшингийн бодит хэмжээтэй хуулбар бөгөөд Barbie-гийн үйлдвэрлэгч болон TMS Entertainment хамтарсан төсөл юм байна. Үл хөдлөх хөрөнгийн агентлагийн хэлснээр уг байшинг нэг жилийн дотор барьж дуусгасан бөгөөд 100 гаруй галлон ягаан будаг, 20 фунт гялалзуулагч ашигласан байдаг юм байна. Энэ байшин Барбигийн 3500 долларын үнэ бүхий цуглуулга, найзууд, гэр бүл бас мэдээж олон жил Барбигийн нууцхан дагагч Кен хүртэл багтсан юм байна. Эцэг эхчүүд хүүхдийн төрсөн өдөрт зориулж үүнийг түрээслэх боломжтой болгосон бөгөөд охид нь загварын тайзан дээр алхах туршлага хүртэл авч болдог юм байна. Мэдээж нүүр будалт, үсний засалт, хувцсны сонголт гэх мэтчлэн бас үйлчилгээ үзүүлдэг юм байна. Хэрвээ яг иймэрхүү байшинд амьдрахыг хүсвэл Барбигийн 50 насны ойд зориулж интерьер дизайнер Жонатан Адлер 2009 онд бүрэн тохижуулсан. 3500 квадрат фунт бүхий байшинг сонирхох хэрэгтэй. Энэ байшин болохоор Калифорнийн Малибу дахь далайн эрэг рүү харсан тансаг байшин бөгөөд яг л Барби хүүхэлдэй киноны байшин шиг харагддаг юм байна. Тэгэхээр далайн эргийн ойролцоо гэхээр тэнд яг амьдар очвол аягүй гоё харагдах байх. За хоёрт болохоор цасан цагааны байшин байдаг юм байна. Стел хотын ойролцоо жинхэнэ цасан цагааны үлгэрийн хэм маягт баригдсан гайхалтай байшин бол байдаг. Уг байшингийн анхны хэсгийг 1970-аад оны эхээр барьсан бөгөөд эзэнт нь уламжлал хэм маягаас татгалзаж байгальтай зохицох байшин бүтээхийг зорьсон байна. 2800 метр квадрат фунт хэмжээтэй дөрвөн унтлахын өрөөтэй энэ байшин нь үлгэрийн номноос гарсан мэт сэтгэгдэл төрүүлдэг. Хагас дугуй хэлбэртэй хаалга, гар хийцийн хаалганы нугас, модон дамнуурууд, хадан агуй мэт хана зэргийг нарийн уран барилгаар бүтээсэн байна. Энэ байшин болохоор яг л Дисней гүнжид зориулсан мэт харагддаг. Долоон одоо хүртэл багтсан байдаг юм байна. Өнгөрсөн жил энэ үлгэрийн байшин 925 мянган ам доллараар зарсан байдаг юм байна. Өө, тэгэхээр 925 мянган ам долларчтай хүмүүс ээ. За сүүлийн нэгт нь болохоор Плестволсын байшин байдаг юм байна. 1976 онд архитектор Уильям Калифорнийн Хиллсборо хотод шинэ барилгын материал ашиглан уран туршилт хийх зорилгоор энэ улаан бөмбөлөг хэлбэртэй байшинг барьсан. Flintstones-ын хүүхэлдэйн киноны чулуун зэвсгийн үеийн байшинг санагдуулан энэ байшин цагаан торон материалаар бүрч бөмбөлөг хэлбэрт оруулан барьж дараа нь тусгай хөөсөөр буулгасан байдаг. Анхандаа цагаан өнгөтэй байсан ч 2000-аад оны эхээр олбор шар өнгөөр будсан. Дотор тал нь цагаан хэлбэрээр үлдсэн нь Калифорнийн халуун зууны улиралд сэрүүхэн байхад тус болдог. Гурван унтлахын өрөөтэй, хоёр угаалгын өрөөтэй энэ байшин 4 сая ам доллараар зарагдсан. Харин ийм мөнгөөр биш, зөвхөн 1-2 хоног агуйн хүн шиг амьдрмаар байвал Өмнөд Африкийн Седербергийн ууланд байрлах агуйн зочид буудал гэж бас байдаг юм байна. Энэ бол үнэхээр тохиромжтой. Тус зочид буудал нь 10 өөр жижиг агуйгаар хуваагдсан уулын гайхамшигт байгалыг харах амрах боломжтой байна. Мөн дээрээс нь гэрэл бохирдуулагч одоо хотоос хол байдаг тул тэнгэрийн оддыг харахад маш тохиромжтой газар юм байна. За тэгээ нэмж хэлэхэд Flintstones-ын одоо байшин шиг хоёр тийм адилхан байшин байдаг юм байна. Таалагдах юм бол би part 2 дээр бас хийж болно. Тэгээд хэрвээ таад таалагдах юм бол бас коммент дээр бичээрэй. За тэгээд энд хүрээд дугаар маань өндөрлөж байна. Мэдээж таалагдсан бол лайк дараад subscribe дарж дэмжихээ битгий мартаарай. Тэгээд хонхон дээр дараад та дараагийн контентыг минь хүлээж аваарай. За тэгээд дараагийн контентоор уулзцгаая.